Сандаг сөрөн ирсэн байна. Би цагийн асуудлаар үзэж та бүхэнд мэдээлэл өгөх болно. За, ажлын хажуугаар цаг цав гаргаж хэсэг бирсэн танд баярлалаа. За, ерөнхийдөө нэлээд хатуу хөл хорыг бид мөрдөж байгаад, за, өндөржүүлсэн бэлэн байдлын зэргээр бууруулад бид одоо харьцангуй олон чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс нь одоо жишээлбэл эрэх даваа гаргаж ажилдаа явах гэж байна. За, зарим зүйл тодорхой биш юм. Жишээлбэл 18 чиглэлийн үйл ажиллагаа явуулж исэн байгууллага дээр 34 байгууллагын ороод ирэхээр нийтдээ 52 чиглэлийн аж ахуй нэгжийн үйл ажиллагаа даваа гаргаж хинээ явж эхлэх нэ. За, эдгээр байгууллагуудад ямар шаардлага тавьж үйл ажиллагааг нээсэн бэ? За, одоо жишээлбэл тэр дунд кофе шоп, цайны газар гэж байгаа. А, тэнд орохтой хүмүүс бүгдээрээ амны хаалтаа авч идэж уунад. Хоорондоо төлбөр тооцоо хийхдээ карт солилцсон, зарим тохиолдолд бэлэн мөнгө ашиглана. Тэгэхээр дахиад нөгөө халдвар тарах эрсдэлтэнд өндөр яваад байна шүү дээ, тийм. Энэ чиглэлээр яг жишээлбэл цаалах тоол өргөх гэж байгаа, кофе шоп ажиллуулах гэж байгаа, за, цүнх цэсураа нээж байгаа, тэр аж ахуй нэгж иргэдэд ямар шаардлага та бүхэн тавиад үйл ажиллагааг нь буцаагаад хэвэн болгож байна. За, ерөнхийдөө хөл хорийн хугацаа сарагаар ингээд үргэлжилж байна. А, хоёр янз бүрийн дийл, хоёр шатны дэглэмтэйгээр явлаа шүү дээ. Бүхнийг өндөржүүлсэн байдал болон за, аймаг зорон зарим аймагуудад өндөржүүлсэн бэлэн байдал ингээд зэрэг бууруулаад ингээд хэрэгжиж байна. За, нийслэлийн хувьд бол 12-14-өөс эхлэн яг хөл хорийн одоо энэ бэлэн байдлын дэглэм маань нэгээр буурч байгаа. Тэгээ үүнтэй холбоотой зарим нэг үйлчлэгээний байгууллагын үйл ажиллагааг хэвийн горим шилжүүлэх тодорхой хязгаарлалт өрөөнд хэвийн горим шилжүүлэх юм шийдвэр гарч байна. А, зөвхөн нэг зүйл дээр хэлээ, нэг ойлголтынхоо зүрэг арилгах хэрэгтэй. Нэгдүгээрт бид нэр өнгөрсөн 12 сарын 12 сарын 1-ээс бид юу нээсэн бэ гэхээр үйлдвэрлэлийн салбаруудыг тодорхой хэмжээгээр нээсэн. Энэ бол яг иргэдтэй шууд одоо тэргүй гинээр харьцахгүй дотоод үйл ажиллагаа явуулдаг үйлдвэрлэлийн салбаруудыг нээсэн. Энэ бол эрүүл мэндийн яамнаас гаргаж байгаа тодорхой шалгуурын хүрээнд бид нар үйл ажиллагаа ингээд нээхүү байхуу гэдгийг шийдэж байгаа шүү дээ. Одоо голомт ямар шиг хэмжээнд байна, тэр мань хэр тархах гэж байна, халдвар өдөр тутмын халдвар авж байгаа хүмүүсийн тоо хэр байна, тэгээ олон шалгуурын үйлдвэрлэлийн хүрээнд энэ шийдэж байгаа. За, одоо бид нар дараагийнхын ээлжинд одоо хөл хорионы дэглэмийг бууруулад тэгээд үйлчлэгний газруудаа нээх, зарим үйлчлэгний газруудыг нээж байна. Тэгээд энэ дээр захирамжнаар юу гэж гарч байгаа гэхээр тухайлан заасан 19 үйлчлэгний газраас бусад үйлчлэгний газруудыг үйл ажиллагааг нээж байгаа гэж гарч байгаа. Өөрөөр хэлбэл энэ удаагийн захирамжнаар хоригдсан үйл ажиллагааны чиглэлүүдийг л заач. Хоригдсан 19 бусад нь нээлттэй гэсэн. А, амьдрал баян одоо энэ өвчнээс бидний мэдхгүй одоо шинэ зөөхөн гэдэг үйлчлэгчтэй ч үйлчлэгний салбарууд байх чинь. Жишээлбэл одоо юу гэдгийг аливаа билег дурслалын одоо дээр өгчтгч үйлчлэгч юм уу, тий? Одоо магадгүй одоо хөрг хийдэг ч юм уу. Одоо ийм үйлчлэгнүүд бүгдийг жагсааж бичих боломжгүй учраас яг хоригдж байгаа үйлчлэгнүүдэд заагаад бусад үйлчлэгийн нээлттэй гэж зарлж байгаа. А, тэр 34 үйлчлэг яагаад нийт хэрэгсэн гэхэлээр захичийн ажлын албан дээр үйлчлэгний салбар үйл бүрийг ингээд ангилдаг. Тэр ангиллын хүрээнд ингээд нэг нийтлэг нэг юм хүчин гэдэг үйлчлэгээ ерөнхийдөө ингэж нэгдэж шүү гэдэг байдлаар иргэдэд ойлгомжтой байх байдлаар ийм үйлчлэгний салбаруудын нэрсийг гаргаж тухайлбал гэж ингэж зарлсан. За, энэс бол хүмүүс энэ салбарыг нэгдэж бусд нь нэгдэхгүй мэн гэдэг ойлголт гараад ах шүү гэн. Тэгэхээр юу гэж ойлгож өгөхлөөр урд нь нээлттэй биш нэг үйлдвэрлэл болон тусгай төрийн албан хаагчдын нэг 18 чиглэл байсан. Үүндээ нэмэх нь итэр нэгдэн. А, гэхдээ бидний хэлж байгаагаар урд нь бид нэг салбараа хилдэг байсан бол одоо бид хаалттай байх салбараа хилж байгаа гэж ойлгож байна. 19 чиглэлийн үйлчлэгээ түүн дотор одоо бид яг үсэж байна. Гоо сайхан, амарч уучны газар, урлаг сайр үйлчлэг үйлчилгээ, шашин сүм хийдийн үйлчилгээ байна. За, тэгээд сургалтын үйлчлэгнүүд байна. Тэгээд ингээд нийтдээ нэг 19 үйлчлэгний газрыг нэгээд 18 үйлчлэгний газрыг хаагаад бусдын бүгдийг нээж байгаа гэж ойлгож байна. Жишээлбэл хаач хаа шалтгааны үе, за, үсэж ингээд тэгэхэд нөгөө бие биедээ хүрэлцдэг учраас эрсдэлтэй гэж үзээд байна. Ер нь бид ингээд эрсдлийн төвшнгийн үнэлэл Улаанбаатар хот эрсдэлтэй хэвээрэл байгаа. Хэвээр байгаа. Голомтыг яаж бай? Одоо өнгөрсөн амралтын өдөр гэх чиг нэг хүн жишээлбэл нэгээс хоёр хүн илэрчээсэн бол нэг өдөр жишээлбэл 20 гаруй хүн илэрлээ ш нэг газраас. Гэхдээ энэ гаралт нь нийтэд биш. А, нэг голомтоос ингээ илэрч шинэ тий. Тэгээд энэ байдал нь харгалзаад энэ асуудлууд яригдчихаг. Тэгэд аль салбарыг нээх үү хаах үү гэдэг бол цаанаа нэг эрсдлийн үнэлгээ хийж байгаа. Эдийн засгийн агуулга харж байгаа. Аа. Ер нь бид ингээд сайхан эдийн засаг тайван сайхан ингээд бүхэн болгон одоо орлоготой бол бүх салбараа хаагаад бүгдээ л ингээ байж ямар. Гэтэл эдийн засаг гэж зүйл цаанаас иргэдийн амжиргаа гэж нэг зүйл гэж зүйлүүд тэгээд ингээ олон хүчин зүйлсийн үрээнд бид нар эрсдэл болон
А бид нар энэ одоо нээхгүй л болохгүй яагаад гэвэл гэдэг ийм асуултууд, янз бүрийн судалгаанууд, олон улсын байгууллагын туршлагууд байна. Энийг харж байгаад л шийдвэрүүдийг, шийдвэр гаргалтуудыг хийж байгаа. А одоо жишээлбэл ихэнх салбаруудад жишээл тусгайлсан хяналтууд, одоо хязгаарлалтууд хийж байгаа. Жишээл кофе шоп төр ихэнхд нь бид нар шууд аваад тэндээ явахгүйгээр одоо шууд аваад явах ийм үйлчлэгийг санал болгож байгаа. Яг тэр кофе шопын үйлчлэгээ бол ихэнхдээ оюутны залуучууд удаан хугацаар хичээлээ хийж суух ч юм уу те интернет суух ийм байдлаар ашиглагддаг гэсэн бол одоо тэр бол боломжгүй болж байна гэсэн үг. За төлбөр тооцооны хувьд үйлчлэгийн ажилтнуудад бид нар тусгайлан шаардлагуудыг ингээд нэг заавар гаргаж бүх байгууллагад хүргэж байгаа. Үүгээр та бүхэн ингээд үйл ажиллагаа хийж байгаа бол үйлчлэгийн ажилтнаа ийм горим мөрдөл. Одоо энэ ажиллах байгууллагуудын хүмүүс жишээлбэл PCR шинжилгээ ч юм уу төрөвчсөн шинжилгээ энэ төр өгсөн байхыг шаардж байгаа юу? А ер нь шинжилгээнд хамруулахыг аль болохоор ирмэлцэх хэрэгтэй. Гэхдээ өнөөдрийн нөхцөл байдлаар бид нэг 20-30 мянган оюутнуудаа гаргах хөдөө орон нутгаар явж байгаа хүмүүсийн PCR-ыг хийлгэх гэхэд яг PCR шинжилгээний маань одоо таав сонсч байгаа юм уу те. Яг гэсэн чинь шинжилгээний маань хариу гарахгүй байна гээд. Тэгсэн. Тийм тэгэхээр энэ тийм шинжилгээний маань ерөнхийдөө нэг юм даац гэж нэг зөвлөн. Бүх хүмүүсийг шинжилгээнд энэ дот нэг дор хамруулах боломж ч байхгүй тэр ч нөгөө талаараас эдийн засгийн агуулгаараас тийм үр дүнтэй биш байна. Яагаад гэвэл өнөөдөр би чинь PCR шинжилгээ өглөө өнөөдөр ирүүлээ. А гэтэл би гараал нийгмийн харилцаанд ороод явлаа би цагийн дараа надад нөгөө коронавирус байж байгааг үүсэхгүй байхгүй. Тэгэхээр урднаас өдий хүртэл хугацааны эрсдлийг л одоо үнэлж танд байхгүй гэж харагдаж байгаа болохоос тэгээл шинжилгээ өгөөл нийгмийн харилцаанд ороовол тэнд коронавирус ахаад би болсон байх магадaltaй байхгүй. Тэгэхээр энэ тохиолдол яах вэ гэхээр хамгааллын дэглэмийн илүү мөрдөж түүнийга илүү сайн сахилж чухал байгаа. Энэ дээр хамгийн их чухал нь төр өнгөрсөн бүхэн сарын хугацаанд одоо бүх иргэдийнхээ өмнөөс хөл хорийн тогтоогоод хяна та гарч болохгүй, орж болохгүй ингэж ариутгах. Одоо эдгээс эдэн цагийн хооронд та одоо юу гэдэг юм бүх шаардлага хариуцлага хүлээж авсан бол одоо ажхуй гэж байгуулгуул маш том ажиллах хүлээж байгаа. Тэр нүмэд иргэд гэж ойлгож байна. За, онцгой комиссаас гаргаж байгаа шийдвэрүүд хооронд уялдаж өгөхгүй байна. Тэрний гол нь иргэд дээр бууж байна. Жишээлбэл Улсын онцгой комиссаас нэг шийдвэр гаргана, нийслэлээс нэг шийдвэр гаргана. Би танд ганцхан жишээ хэлээ. Сүүлийн тохиолдлуудыг та харж байгаа. Иннээс үл ойлгогдсон эсвэл хариуцлага хаана ойлголцоогүйгээс тэрэнч мэдэхгүй ойлгомжгүй байдлаас болоод хүний амнаас өгсөн тохиолдол сүүлийн 2 тохиолдол гарлаа. 22-ын тавчан дээр 58 настай хүн 10 настай охин ирээд эмнэлгийн цуламж авах гэж 22-ын тавчан дээр нэг нь байсараагаа тавчан дээр насорсон, нэг нь эмнэлэг дээр очиод насорсон. Гэхдээ 22-ын тавчанаас эмнэлэг хүртлээр эмнэлгийн тусламж авах гэж яаж зовсон тухай ихийнх нь ярилцлагаас уншихад бол үнэхээр сэтгэл шимширэхгүй байхын арга алга. Уг нь бол эрүүл мэндийн шалтгаанаар эрүүл мэндийн тусламж үйлчлэл авах гээд ирж байгаа тохиолдолд энэ бол хязгаарлалт нь тэнд тэгж олон цаг байх биш үсттэй. Та нар яагаад ингэж уялдаж ажиллаж чадахгүй байгаа юм бэ гэж олон хүн асууж байна. Нийслэлч үзэж чинь та нараас асууж байна. За, нэгдүгээрт энэ хоёр эхний тохиолдол энэ хоёр тохиолдлын үед хоёулаа одоо холбогдох байгуулгын байгууллагуудад шалгагдаж одоо дүгэл гарах хэрэгтэй юм үйл явц байгаа. Тэгэхээр энэ хоёулаа шалгагдаж байгаа. А тэр нийслэлийн онцгой комисс руу утасцсан талаар одоо зөндөө мэдээлэл явуулж тэдэн удаа утасаад утсаа өгөөч байдаг юм уу дуудлага өгөөд ингэсэн гэх тэр талаар бүх бичлэг байранд бүх зүйлүүдийг татаж аваад ингээд шалгалт явуулж байгаа учраас энэ дэр одоо бий штэ одоо энэний буруу байсан тэрний буруу байсан тэн дээр ингэсэн бол гэдэг зүйлийг би өнөөдрийн хувьд бол одоо хэлж боломгүй байна тийм шин дүгнэлт гарах учраас а зөвхөн ер нь бол уялдаа холбоо гэхээсээ илүү тухайн нөхцөл байдлыг үнэлэх за тэгээд дээр нь бидний гаргаж байгаа шийдвэр болгон цаанаа одоо ард иргэдийн хүний одоо эрх чөлөөг тодорхой хэмжээгээр хязгаарласан юм шийдвэрүүд одоо гарцаагүй улсын онцгой комиссаас гарч ийн нийслэлийн онцгоос гарч ийн гэхдээ яг энэ тохиолдлууд яг хооронд ойлголцохгүй гэхээсээ илүү өөр асуудлууд байсан гэж миний хувьд зүгээр анзаарч байгаа. Гэхдээ юу хэлж байна аа? Одоо шинээр энэ одоо шинээр Улсын онцгой комиссын оруул гээл нийслэлийн онцгой комисс үгүй гээл ингэ зөрсөн тохиолдол энэ дээр огт байгаагүй. Тийм ерөөс огт байхгүй. А Улсын онцгой комисс нь ийм одоо жишээлбэл хүндрэлтэй хүнийг оруулахгүй гээл нийслэлийн онцгой комисс нь наатайгаа оруул гээл хоорондоо зөрүүл муудалцаад байсан тохиолдол огт байхгүй. Энэ дээр нэг юм хэлж байгаа зэрэг шаардлагатай хэлэх үү? Харин тийм. За одоо энэ одоо ямар их сурвалжтай. За та. За эгүүлсэн юм энэ дээр талгаачин ээж нь ярилцлага өгсөн байсан. А
тухайн охин тархиндаа хөнгөн цус харуулттай гэсэн онцгойгоор орон нутгаас гараад 22-ын төвчөн дээр ирсэн. Сэлэнг аймгийн баруун хараагаас буюу эрсдэлтэй бүс нутгаас ирж байгаа учраас шинжилгээ авч иж нэвтрүүлэх гэсэн үүрэгтэй гэсэн. А гэтэл эрүүл мэндийн шалтгаанаар эмнэлгийн тусламж үйлчилгээ авах эрхтэй штэ. Бид нэвтрүүлэн та нарыг нэвтрүүлнэ гэж орон нутгийн эмнэлгийн байгууллага нь ээжид нь хэлээд хот руу явуулсан байгаа. Гэтэл хот дээр товчон дээр ирт шинжилгээний хариу шаардсан. Тэгээд сандарсан ээж эмнэлгийн байгууллагууд руу ярьсаар агаад онцгой комиссар руу ярьсаар агаад зэн оруулгээд очиж итл охины би хүндэрсэн. А гэхдээ ээжтийн цуг явуулаагүй. Ээжийн замаас нь тусгаарлах байр руу явуулсан. Эмнэлэгт охин ганцаараа байсан. Тэгэхээр энэ дээр би ойлголцоогүй гэдэг үгнээс илүү өөр ямар гон өвчтэй вэ гэдгийг бас гайхаад байна л да. За яг энэ дээр одоо нөгөө голгон төхий аймаг Сумаас газраас тухайн одоо хүнийг нэвтрүүлэх гарах юм журам усан онцгой комиссаас гаргаад ингэж одоо жишээлбэл нийслэл доторх мөрдөгдөх журмыг бол хот ингэж шийдвэрлээд явчих болно. За нийт одоо улсын хэмжээний ийм асуудлыг бол усан онцгой комиссаар нэгээс хоёр аймаг болохоор ингэж шийдвэрлээд явж байгаа. Тэр журмын дагуу одоо тэнд яг үр гүйцэтгэж байгаа ажилтнууд бол магадгүй яг тэр журмыг л мөрдөөл ажилласан байгаа байх. Тэгээ энэ дээр одоо яг тухайн тохиолдолд одоо ямар шийдвэр гаргаж яах байсан хин дээр очисон гэдэг талаар өнөөдөр одоо яг миний хувьд бол мэдээлэл тухамс байгаа учраас энэ дээр би яг дүгнэлт хийх боломжгүй байгаа. А ер нь бол тухайн нөхцөл байдлыг үнэлж одоо үнэхээр л одоо иргэд ийм асуудалтай байгаа бол тухайн цагт шийдэх нь бидний бол үүрэг. Тийм. Тэгэхээр одоо зөвхөн тэр ажилтан чигтгүү шат дараалсан одоо бүх төрийн албан хаагч гэмэл үүрэг. Тэгэхээр энэ дэр хэрэг үнэхээр л хариуцлага алдсан ийм асуудлууд байгаа бол шат шатандаа бүгд ирээл энд хариултгч хариуцлага хүлээх л ёстой. Тэгэхээр энэ нөхцөл байдал одоогоор мэдээж шалгагдаж хуулийн байгууллагаас тодорхой шийдвэр юм гарна. Тэр тохиолдолд бол тэгэл тэр шатараа шийдээд иргэдэд иргэд мэдээлэх нь болох цаг. А улсын онцгой комисс болон засгийн газрын зүгээс гарсан үйлдэл бол уучлалгуугаад мэдээлэл хийсэн байгаа. Тийм гэхдээ энэгээр бол мэдээж асуудал тусахгүй шүү дээ. За болсон явдлыг харуулсан дээр би зөвхөн одоо хүүхдийн айн мэдсэтгэхэд байгаа учраас энэнээс илүү бидэнд одоо гуниг харуулсан сигнал юу байх юм бэ? Та бүхний ажлын хариуцлага уялдаа холбоо хаана байгаа юм бэ гэж иш татаж асуухад байгаа. Яг уялдаа холбоо гэдэг агуулга дээр бол би хэлээд байгаа тийм. Яг юунаас болов яав гэдэг дээр бол энэ уялдаа холбоо юу өөр асуудал гэдгийг мэдээж нэг хуулийн байгуул шалгаад тогтоо штэ. Уялдаа холбоо юу шийдвэр нь буруу ээж юу? Одоо магадгүй нийслэлийн шийдвэр буруу ээж юу? Улсын онцгой комиссийн шийдвэр ч юм уу буруу ээж үуч гэдэг юм одоо энэ эсвэл хоорондын харилцаа гэдэг нь одоо би яг юунд дээрс харилцаа холбоо нь муу байсан гэдгээс дүгнээд ийн гэдэг би яг сайн одоо мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч байсан хүний аим хохирсан бол энэ энээс илүү гар зохирол гэж байхгүй. Тэгээ үүнд хэрвээ одоо ямар нэгэн шийдвэр буруутай бол түүнийг гаргасан гэх мэдлэлтэй хүмүүс харилцуулъя гэж өстөө. Тэгээ тийш зарчмаараа шалтгаан ажил явагдаж байгаа. Шийдвэр гарна, иргэдэд танилцуулагдана. Тэгээд нээлттэй бүх юм байх байх гэж би ингэж бодож байна. За. За. Дараагийн асуудлыг би танаас сумаар байна. QR код гэж автомашин дээр гаргасан. А гэхдээ гарахтаа нэг байгууллага тодорхой тоо цаасан. Зайлшгүй ажиллах шаардлагатай 18 байгууллагын нийт ажилчдынх нь өөрсдийнхөө байгууллагаар жишээлээд бодоход 10% нь л QR код өгсөн. Өөрөөр хэлбэл 10% хувийн машинаараа яв, үлдсэн. Яах вэ гэхээр QR кодгүй явуулахгүй гэдэг нэг хэсэг нийтэн тээврээр явуулсан. Автобусаар явуулсан. Гэтэл иргэд асуудал ханаас гарсан хэрэг автобусны жолоочоос коронавирус гараад ирсэн. Тэгэхээр та нарын гаргаж байгаа шийдвэр оновчтой гэж та бүхэн бодож байна уу? Оновчтой байсан гэж үзэж байна. За, энэ процессыг би одоо бас танилцуулахад ийм байна. Автомашины хөдөлгөөний болон ер нь ингээд иргэдэд хатуу хөлөөрөө тогтоосон. За, энэ тохиолдолд мэдээж энэ нөгөө коронавирусын эсрэг авч байгаа арга хэмжээний хэмжээг хэрэгжүүлэх тодорхой одоо ажилтнууд дээр нэмээд иргэдэд зайлшгүй шаардлагатай үйлчлэгийг үзүүлэх ёстой байгуулгын хүмүүс ажиллах шаардлагатай болж байна. За энэ хүмүүсийг одоо яах вэ? За энэ хүмүүс машинаараа нэвтрэх нэ. Гэтэл яг тухайн үед нөгөө машинуудыг бүгдийн нэг юм кодтай болгоцсон ч юм ийм зүйл байгаагүй. Тэгээ нэг өдөр тавхан санаж байгаа бол бүгдийн ихлэ асуугаад хэрэгтэйг нь явуулаад хэрэггүйг нь болиулаад ингээд нэг өдөр бас дараагийн өдөр улсын онцгой комиссд хэрэгдээд цагдаа нар бүгднийг нь онгойлгоод та хайчих чинь яах чинь гэж асууж байцаалт авахын нэгдүгээр эрсдэлтэй хоёрдоорт энэ маш хүндрэл үүсгэж байна гээд богино нэг өдрийн хугацаатай би нэг улаан цаас гаргаж тараас
энэ нэг өдөр хагас үйлчилсэн. А тэгээд дуусаад QR кодор бүртгээд нэг аппликейшнийхаа аппликейшн дээр нэмэлт суулгаад тэр QR бүртгэх кодны систем хэрэгжиж тэгээд QR руу шилжсэн баггүй. Тэгээд энд одоо нэг бүслээд улаан цаас гаргаад тараагаад исэн юм байхгүй байхгүй. Тэр чинь нэг өдөр хагас хэрэгжил дуусгаар л тийм байсан. Тэгээд тэр цаасыг тарайхад ямар хөндлөлт үүссэн гэхлээр зэрэг одоо хотын цагаараа нэг тийм явуулдаг ирэх өгдөг тийм лицензэн байгуулах шиг болж хогроод а яг үүндээ тэр нь үнэн үү худлаа юу гэдгийг огт тааварлах боломжгүйгээр тийм цаас тарах процесс нэг өдөр хагас болсон. Энэ тухай үед бид мэдчилсэн тэр процесс нь тэгээ болоод хоёр дахь өдөр нь хаагаад ингээд өрнсөн. Одоо QR код дээр бид нар яагаад таасан бэ? Юу гэсэн бэ гэхэл хязгаарлалт гэсэн бэ гэхэлэр зайлшгүй шаардлагатай машинууд дээр яагаад баахан джипнүүд, бензнүүд орж ирээд байгаа юм бэ? Яагаад юм дандаа ланд тийм дугааруудад бид нэр юм QR код өгөх боломжтой гараад юм гараад ирвэ гэд бид нэр жагсаалтаар нь гаргаж ич харуулж байна. Гэтэл тэр юу юм байсан бэ гэхлээр зэрэг одоо зарим байгууллагын дарга нартаа одоо ингээл дугаар ингээл өөлөөл эхэлж байгаа юм л да. Таныхан 5 дугаар өгөхөд нэгэн дарганд гэтэл тэр дарга нь авах хэрэгтэй байсан уу юу те. Нэг ялангуяа одоо би хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн зарим хөсөлтөн дээр гойгой машин нэлээх орж ирсэн. Тэгээд бид нар энэ дээр за ямар ч байсан эхний хэлжинд өнөө хөдөлгөөний хязгаарлалтад бид нар арга хэмжээ авч шít байгууллагад хэдэн дугаар өгье. Тэр нь болоод шít хоёр сонголттой. Байгууллага нэг жолоочроо одоо 3 4 нэг машин сууж явах. За үүнхээр машин тэргүй зөндөө олон хүмүүс байгаа учраас бид автобусны хөдөлгөө хааж чадаагүй. Уг нь олон хүний туршлагаар автобусны хөдөлгөөнийг нийтийн тээврийн хүчлийг хязгаарлах ёстой. Тийм учраас бид цагийн хязгаар тавьсан байхгүй. Тэр голоор ямар ч боломжгүй учраас хүмүүс автобусч байхгүй машин байхгүй учраас хүмүүсийг амьхандаа гэртээ байх илүү хэцэл төрүүлж байгаа. А тэр автобусаар хэн явах хэрэгтэй байсан гэхлээр яг одоо нөгөө зөвшөөрөл авч чадаагүй байгаа. Иргэд тэнд одоо нийтдээ нэг 20-30 мянган иргэний асуудал яригдж байгаа. Өнөөдөр автобусаар бид нар 70, 80, 160 мянган иргэн 200 мянган иргэн тээвэрлж штэ. Тэгэхээр нэг тийм хүмүүс зориулсан үйлчлэгээ гаргасан чинь тэнд одоо яг харахгүй хүмүүсийн амьдрал баян болохоор гээд байгаа. Одоо нөгөө гэхдээ 20-нд байж байгаа хүмүүсээ олоор суугаад асуудлыг үүсчихэж байгаа юм. Тэгэхээр бид нийтийн тээврийг гаргаагүй нэхээс гарахгүй. Тэгэл тэрийг тодорхой цагт барьж нээсэн. А машинуудыг бүгдийг нэг тухайд боломжгүй байсан байна. Ягаад гэвэл машинуудыг бүгднийг нээчихэр яг хуучин хөл хориотой одоо ширээ зарим байгууллага 50% гэртээ үлдээ гэж яхад тэр 50% нь яах гэж машины зөвшөөрөл авах шаардлага байна. Хэрэггүй байхгүй. Тэгээ тэр хүмүүс нь гэртээ л байх хэрэгтэй. Гэтэл тэр хүмүүс 20-ны үеэр машиндаа суугаад явах нөхцөл байдал бүрдчин гэдэг. Одоо бид нар яагаад байх вэ зүгээр манай иргэн одоо ингэж бодож код авчин бид нар тийм учраас энийг хаан одоо бүр нэг ийм л юм өрнөдөө штэ. Тийм зорилгоор бид кодын хязгаарлалтыг тогтоосон. А түүний дараанаас үйлдвэрлэлийн салбарууд нэгдэж эхлэхээр зэрэг бид нар за юуныхаа автобусныхаа үйлчлэгийг хэвэн жирэмд нь оруулаад тэгээд дээр нэмэнт QR кодынхаа өгсөн тэр хязгаарлалтаа бол боломж хэмжээ сулруулсан. Ийм л үйл явдал болсон. Одоо гэхдээ QR код бараг дахиад хэрэглэхэрэггүй болж байна. 34 байгууллагын QR код нэг асуудал машинууд QR авахгүй юм биш үү? Авахгүй. А QR код нэг давуу тал нь юусан гэхэл зэрэг бидэнд тодорхой хэмжээний дата нот бэлэн бий болж байгаа. Цагдаагийнхаа өдөрт ямар машин аль нь илүү их одоо хөдөлгөөнд орж ийн яаж ийн гэдэг талаар бас тодорхой хэмжээний дата авсан. А гэхдээ энэнийг илүү их цааш нь хөгжүүлж одоо нөгөө мэдээллийн технологи дээр суурилсан бүтээгдэхүүнүүдийг илүү бий болгож одоо энэ төргийн үйлчлэгийн хурдан шуурхай болохгүй бол асуудал хойш хойш маш олон асуудал гарахд бид бэлэн байх хэрэгтэй юм байна гэдэг нь бол сая харагдлаа шүү дээ. Зам дээр хяналтын камерууд байгаа. Тэр камерыг хараад аль машин аль хаашаа хөдөлгөөнд яаж оролцож байна гэдэг хянах боломжтой байна. Гардаг камер маш бага. Маш олон камерууд нь ажиллах гол шаардлага хаа болоод ийм нөхцөл байсан. За миний сүүлд авсан мэдээлэлээр бараг 30-40% юм шүү. Иймэрхүү ажиллах гол ажиллахгүй дугаар таних чадваргүй. Тийм. А төв зам дээр байгаа хэдэн камеруудыг тодорхой хэмжээний боломжууд байгаа боловч боломжууд байгаа бусдад тийм боломж байхгүй. Бусад зам дээр байгаа камеруудад боломж байхгүй. Юм байна л. Өнөөдөр эрүүл мэндийн амнаас халдварын дахиад нэг шинэ голомт үүссэн гэсэн юм мэдээллийг өглөө тухайлах юм бол амгалангийн гали ажилтан түүний хүүхдээс нь илэрсэн гэдэг. Өчигд төрсэн. Энэ тийм өнөөдөр 11 цагийн мэдээллээр хэлсэн юм болохоор тийм танд илүү мэдээлэл авах гэж лавлаад байна. А энэ хүн хаанаас халдвар авсан байх магадaltaй вэ? Тэрийг тогтоосон. Ойрын болон дам хүрээллийн тогтоох үйл явц бол яг одоо үргэлжлээд тодорхой тоогоор маш хурдан ажиллаж байгаа. Манай ажиллагааны баг бол яг аль голомтоос гарсан гэдэг талаарх бол өнөөдөр тодорхой болов.
Өнөөдөр бидний гаргаж байгаа шийдвэрлэл Улаанбаатар хотын засаг даргын захирамж. Энэ бол хоттоо мөрдөгдөх ийм акт, орхицон акт болж мөрдөгдөж байгаа. Энэ бол Нийслэл хотод дотор энэ дэглэмийн үед коронавирусын үед одоо тодорхой хязгаарыг бууруулж байгаа. За хотоор нь зорчих хөдөлгөөн, орж гарах хөдөлгөөнтэй холбоотой зохицуултуудыг яг нэг нийслэлээс гараад бусад аймагтай яаж харилцах вэ гэдэг асуудал орж ирж байгаа болохоор Улсын онцгой комисс бас нийслэл Улсын онцгой комиссийн төвшин шийдвэрлэл гэдэг нь өнөөдрийн байдлаар одоо яг энэ ямар төвшөнд асуудлуудыг одоо барих вэ гэдэг тал дээр яг хилцүүлгүүдэд явагдаж байгаа. Маш удаан одоо олон хугацаанд чи яригч байгаа. Яг л яг шийдвэр гаргах гэдэг зүйл нь өөрөө нэлээд одоо чухал учраас энэ дээр бид нар маш олон талаас нь Улсын онцгой комисс дээр ярьж байгаа. Тэгээд энэ шийдвэр бол бас энэ амралтын өдрүүд ихэд ингээд шийдэгдээд танилцуулагдах. За энэ хот хоорондын шилжилт хөдөлгөөн бол яг өнөөдрийн 14-ний дотор нийслэл дотор мөрдөгдөх энэ актаа бол төдийлөнг нэгтгэх холбоотой биш. 14 гэдэг бол жирийн нэг юм өдөр. За энэ өдрөөс нөгөө хөл хорионы дэглэм тогтоосноос хойш дараагийн халдвартай иргэн дээр шинж тэмдэг илэрх энэ төргээд өдрүүдийн тооцож байгаад энэ өдрөөс бол тодорхой хэмжээний хүрээнд нээж байгаа. Хөл хорио бол хэвээр үргэлжлэж байгаа гэж ойлгож болон тодорхой хэмжээнд бид эдийн засгийн болон бусад маш олон хүчин зүйлүүдийг харж байгаад энэ 19-өөс бусад 18-аас бусад салбаруудыг нээж үйл ажиллагаанд нь оруулж байгаа. Гэхдээ энэ дотор мөрдөгдөх маш нарийн зааврууд байгаа. Энийг байгууллагууд мөрдөх ёстой. Бусад олон улсын жишгээр аль болохоор нөгөө нэг хориогоо дэлгээл нөгөөх нь халдварын тархаал буцаж хаагаал ийм олон давалгааг болж өгөл би болохгүй тулд нийслэл ийм хэмжээний заавар гаргаад аж ахуй нэгжүүд өгч дээ. Чадвартай аж ахуй нэгжүүд энэ заавраас давуулж тэр хамгааллынхаа дэглэмд мөрдвөл аж ахуй нэгжүүд ямар зааврыг мөрдөхөө сайн мэдж байгаа юм уу? Аж ахуй нэгжүүдүүд бол энэ чиглэлээр мэдлийн алтын байгууллагаас тодорхой нөгөө зааврыудын бүгдэнд нь өгч байгаа. Дээр нэмээд мэдээллийн хэрэгслүүдээр өгнө. Гэхдээ энэ аж ахуй нэгжүүд бүгдэнд нөгөөд гар усыг зурулна. Ийм процесс явагдана. Энэ чинь баг 200 гаруй мянган хүн ажиллах салбарууд сайн нэгжийн нэгдэх болж штэ. Тэр энэ бол маш том салбар гэсэн үг. Аж ахуй нэгжүүд маань өөрсдөө энэ чиглэлийн мэдээллийг аль хэвтээс авах судалсан олон байгууллагууд байна. Энэ чиглэлээр бас өөрсдөө халдвар бүтлийн дэглэмээ яаж захих вэ гэдгийг хүртэл бэлтгэсэн байгууллагууд олон байна. За манай жижиг бизнесүүд маань болохоор хүндрэлтэй байна. Тий, сая ингээд бизнес нь тасарчлаа. Санхүү мөнгөнд тасарчлаа. Тэгээд дээр нэмээд өндөр шаардлага тавигдээд ирэлцүүлэх болно. Гэхдээ эдний энэ гаргаж байгаа заавар бол өөр өөрсдийн хүрээнд шийдчих болохоор юм. Зааврыг бид өгч байгаа. Иргэдийн асууж байгаа нэг зүйл байгаа үсчин яагаад ялтгүй байна ч гэдэг юм үү те. Үсчин бидний хувьд яагаад маш чухал байна вэ гэхээр бид бол үсээ ургуулад яах вэ ингээд явах нь бол одоо асуудалгүй те явж болно. Хамгийн гол нь энэ салбарт ажиллаж байгаа сургалтын салбарт жишээлбэл 100,000 гаруй ажилтан одоо нэг насан туршийн сургалтанд байна. Энэ салбарт ажиллаж байгаас 1,000-аас үсчид одоо энэ хүмүүсийн амжиргааны асуудлууд маш өндөр түвшинд байгаа боловч бид тэрийг харгалзаж үзэж байгаа боловч яа харах байхгүй энэ удаагийн хөл хорионы энэ хязгаарлалтын дэглэмд тодорхой хэмжээ цуцалж байгаа энэ юмд бол ороагүй. Энэ бол тодорхой шалтгаануудтай. А энэ байгууллагуудад ажиллах дүрм журмтай холбоотой хэрэгжилж гэж байгаа багаж тоног хөрөмжийн хариуцлага бусад асуудалтай холбоотой. Үнэхээр энэ тохиолдолд оруулах чадаагүй. А бидний болตก бол эдийн засгийн агуулгаараа иргэдэд амжиргаа агуулгаараа харуул нийгмийн хэм салбар жишээлбэл байсан. Дотоодтой халдвар алдаагүй 10 сар болсон. Бэлтгэл муу байсан юм биш үү гэсэн юм зүйл практик дээр харагдаад байна. Та бүхэн өөрсдийнхөө шийдвэрүүдийн үр дүнд юу гэж дүгнэж байгаа вэ? За одоо бидний нийслэлийн үдрлэгүүд одоо ямар нэгэн байдлаар хин нэгээ буруу тохмоог байна. Тохгүй. Тэр бол гэхдээ бид бол одоо яг бидний ажил авалыг 10 хоногийн дараа коронавирусын халдварын
одоо энэ юу дийгдсэн. Тэгээд ингээд явж байна. Зөв ингээд энд хариу арга хэмжээний төлөвлөгөө энэ төр бол тодорхой хэмжээнд бол байсан. Гэхдээ улс орон болгоны нөхцөл байдал өөр байна. Одоо бусад улсуудын жишээг харгалзаад үзэхээр амжиргааны төвшөнтэй холбоотой, мэдээллийн технологийн хөгжилтэй холбоотой, иргэдийн нэг амжиргаатай холбоотой энэ зарим төр улсад хэрэгжээд үр дүн төрж байгаа шийдвэр манай улсад хэрэгжихтэй тийм үр дүн хүрэхгүй байх чинь маш олон тохиолдлууд байна. Тэгэхээр улс орон болгон дээр энэ хэрэгжиж байгаа арга хэлбэрүүд бол үр дүн янз бүр байна. Тэгэхээр энэ дээр магадгүй зарим тохиолдолд хурд удаан харагдах тохиолдол байж байхыг үүсгэхгүй. За, иргэдтэйгээ харилцаа холбоон дээр ч гэсэн бидний хувьд бас алдчих байгаа асуудал байхыг үүсгэхгүй. Тэгтээ ойлгохоор алдаагаа давтахгүйгээр тэгээ шин тим алдаа гаргахгүйгээр тэгээл энэ өвчлөлийг ард иргэдтэйгээ зөвтүүлнаа л гэсэн юм. Цайлог нийслэлийн хувьд тавиал ажиллаж байна. За, ярилцах цаг маань энэ түрээд дуусчихна. Амжилт хүсье танд. За, баярлалаа. За. Үзэгчдээ өнөөдөр үзэгчдээ бүхэнтэй нийслэлийн хэсэг дараа 1-р урлагч сандаг сурсан уулзаж ярилцлаа. Бидний ярилцлагын түрээд өндөрлөж байна. Хамт тасанд баярлалаа. Ахаа та байна. Энэ байх санаа. Багш нарын төлөөс шинэ ярилцсан цагаар үргэлжлэж байна. Ахаа та байна. Баярлалаа. Өөрөөр хэлбэл та манай хөтөлбөр. Тэр үзэгчдээ хөтөлбөр зочны цагаар үргэлжлэж байна. Улаанбаатар хот тэнгэр хороллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөр төсөл нь Улаанбаатарын төвлөрлийг сааруулах, агаар хөрс орчны бохирдлыг бууруулах ажлын хүрээнд Дамбатарча бид төвт хийх бүтээн байгуулалтын ажлуудаа танилцуулж байна. Автоцамын сүлжээ 3.3 км автоцам. Нэгаруны 8 км үерийн 70 сууг. 3.2 км дулаан хангамжийн шугам сүлжээ, 5.6 км ус хангамжийн шугам сүлжээ, 3.5 км хороолын дотоорх ариутгах татургийн шугам сүлжээ, 2 км цагдаа хангамжийн шугам сүлжээ, 6.3 км холбооны шугам сүлжээ, сэл, нам даржа дэд төвд 1000 метр куб усан санг 2019 онд барьж ашиглалтанд өгсөн 63 мегаваттын хүчин чадалтай дулааны станц. Дэд төвд мэдээлэл холбооны нэгдсэн үйлчилгээний төв, 150 хүүхдийн ортой цэцэрлэг, спорт зогцол бүр байна. Дамдарча дэд төвд нийт 70 газарт инженерийн дэд бүтэц болон нийгмийн барилга байгууламжуудыг цогцоор шийдснээр иргэдийн эрүүл, аюулгүй амьдрах орчин нөхцөлийг хангасан хотын шинэ дэд төвөд бий болгох суур зөвсөл бодлоор бий болох юм. Гэр хороололд инженерийн хувьсгал шинэ дэд төв. Өвчнөөр шалтгаглаж үнийн хөөрөгдөл үүсгэхгүй байхыг бизнесийн байгууллагуудад уриалж байна. Худал мэдээлэл тараасан иргэнийг 2 сая төгрөгөөр